Монгол блогчид наадам. Мэдээллийн 90 зуунд хамгийн үнэ цэнтэй баялаг бол мэдлэг мэдээлэл юм. Цөөн хүмүүс бичиж бусд нь уншдаг байсан цаг ард завсарчээ. Өнөө үед хүн бүрт хэлэн нийтлэх, мэдлэг бүтээх боломжийг олгосон хүчирхэг хэрэгсэл бол блог. Блог нь захин нийгэм дэх таны нэрийн хуудас болж өөрийн үзэл бодол, хүсэл мөрөөдлийг илэрхийлэх, мэдээллийг хамтдаа бүтээх, дэлхийн өнцөг булан бүрт байх хэн нэгэнтэй танилцаж, хамтран ажиллах, бизнесээ өргөжүүлэх боломжийг нээж байдаг. Блогны эзлэгчид нь захин нийгмийн соёлыг дэлгэрүүлж, иргэний сэтгүүл зүйг хөгжүүлж, мэдлэгийн нийгмийг бүтээж байдгийнхаа хувьд нийгэмд үлгэр дуурайл болох uyц чухал хүмүүс билээ. Иймээс бид MongolBloggers.org цахим хуудасаар дамжуулан үлгэр жишээ блогуудыг олон нийтэд таниулан үлгэр дуурайл болгох, блогчдын нийгмийн хөгжилд оруулж буй хувь нэмрийг үнэлж урамшуулах, Монгол блогчдын хамтын ажиллагааг нэмэгдүүлэх зорилгоор жил бүр Монголын шилдэг блогчдын наадмыг зохион байгуулж байна. MongolBloggers.org цахим хуудасад өөрийн блогийг бүртгүүлснээр блогийн үнэ цэн чансааг тодорхойлно. Блогчдын хамтын ажиллагааны уулзалтанд тогтмол оролцоно. Блогоо бусдад таниулан идэвхжүүлнэ. Шилдгийн шилдэг блогчдыг тодруулдаг Монгол блогчид наадамд өрсөлдөх эрхтэй болох юм а. Ганц ганц дусалд нийлж гадаад их далай болдгийн адил Монгол блогчид MongolBloggers.org цахим хуудасад нэгдэж Монгол блогчдын нэгдлийг бүтээцгээе. Блогч та нийгмийн баялгийг бүтээгч.